сайн байцгаана уу? Та бүхэн Polar System дээр он хаях заавар хүрч байна. За, он хаахдаа дараалал нь 1-дүгээрт нь дотоодын дансны орлого зарлагын шинжээг шалгана. 2-т нь татварын зардлыг тооцож өгөхтэй. За, хэрвээ энийг өндөрлөхөөс өмнө тооцох боломжгүй байгаа бол 1 сарын 1-н дээр суур дээр нөхөө тооцох боломжтой. За, 3-дүгээрт нь 12 сарын 31-ний өдрөө өндөрлөн. 4-т нь ерхий тэтгэврийн гүйлгээ татах буюу бүх процессыудаа хийх ёстой. За, 5-дүгээрт нь татварын төв тооцож ерхий тэтгэвэр дээр гүйлгээ хийнэ. 6-д нь оноо хаана, 7-д нь өдрөө шилжүүлж 1 сарын 1 болгоно. За, 8, 9, 2 дээр нь татварын өглөг тухайн жилийн ашиг 2-ыг тус тус бүртгэж өгнө. За, хамгийн сүүлийн алхам дээр 1 сарын 1-ийг өндөрлөөд гүйлгээ татсны дараа дээр 2 гүйлгээг эсрэг одоо гүйлгээгээр нь хийж өгнө. За, ингээд эхний алхам болох орлого зарлагын шинжийг хэрхэн шалгах талаар заавар харъя. Дотоод бүртгэл, бүтээгдэхүүний жагсаалт. За, орлого зарлага гэсэн учраас 4 юм уу тавтай дансаатай шүүхтэй. За, хэрвээ орлого шалгах гэж байгаа бол 4-өөр бүтээгдэхүүнийг эхлүүлнэ. За, зардал шалгахыг бол 5-аар эхлүүлнэ. За, төлөв дээр нь нээлттэй төлөвтэй шүүгээд. За, ангингууд дан 5-аар эхэлсэн бүтээгдэхүүнүүд гарч ирж байгаа. За, ингээд тухайн бүтээгдэхүүнийг яаж шалгах вэ гэхлээр бүтээгдэхүүн рүүгээ ороод үндсэн таб руу орнгууд үлдэгдлийн төрөл нь эрэг, дансны шинж нь зардлын гэсэн байх хэвээр. За, тэгэхээр хэрвээ 5-аар эхэлсэн байх юм бол зардал 4-өөр эхэлсэн байх юм бол орлого байх хэвээр гэдэг бүтээгдэхүүн болгон дээр нь тухай бүр нь шалгаж өгнө гэсэн үг. За, ингээд бүх одоо бүтээгдэхүүнүүдээ шалгаад дуусчих юм бол өдөр өндөрлөх буюу 12 сарын 31-ийг өндөрлөж өгөх хэвээр. За, 12 сарын 31-ийг өндөрлөхөд жилийн өндөрлөлт хийгдэж байгааг анхаарно гэсэн мессеж харуулж байгаа. За, ингээд эхлүүлэх тавчиг дараад хэсэг хугацааны дараа эргээ тарай. За, өдөр өндөрлөлт маань амжилттай дууссан. За, 12 сарын 31-нд энэ процессыудыг бүгдийг нь ажилласан байгаа. 31-нд ханшаа оруулсан, ханш тэгшдгсэн гүйлгээ татсан. За, ингээд орлого зарлага өлөлттэй холбоотой гүйлгээнүүдийг хийцэн гэсэн үг. За, дараа нь бүгдээрээ 31-нд гүйлгээ татсан учраас 31-ний тулгалтын тайлан харцгаая. Тулгалт, тэнцлийн тайлан тус тус шалгана. За, тайлан дотор ерхий тэмдэгт үлдэгдэл тулгалтын тайлан. За, энэ тайлангаа огноогоор нь харна. За, бүгдээрээ жишээрээгөө шууд харчих. За, тулгалтын тайлан маань яаж харагдах хэвтэй вэ гэхээр зүрүү гэсэн одоо багнан дээр орлого, зээлийн хүний орлого, хадгаламжийн хүний зардал хоёроос бусад нь одоо зүрүүн дээр тэг байх хэвтэй гэсэн үг. За, одоо энэ дээр гарч байгаа зүрүүнүүд бол дандаа хүний орлогын зүрүүнүүд аа гэсэн үг. За, ингэж тайлан маань харагдчих хэвтэй байна гэсэн. Эхлээд энэгээ шалгана. За, ингээд тайлан ямар нэгэн зүрүү байхгүй зөв харагдчихэв л үлдэгдэл тулгалт болон тэнцлийн тайлангуудаас татварын дүнгээ зөв тооцож өгөх ёстой гэсэн үг. За, татварын дүнгээ хэвлэнгууд маань зөв тооцож тухайн жилд манайх ямар одоо ашигтай, за, тухайн ашигаасаа хэдэн хувийн татвартаа ямар дүнгээр төлөх ёстой вэ гэдгээ одоо дүнгээ гаргацсан байгаа гэж бодож байна. За, тэр гүйлгээ хэрхэн хийх талаар харъя. За, ерхий тэмдэгтэр гүйлгээ хийх. За, энэ дээр гүйлгээний утгаа сайхан биччихэн. За, хариуцлагын төвөө салбраа сонгоно. Валютаа сонгоно. За, 57.01 буюу татварын зардлын данс. 27.03 буюу татварын өглөг. За, татварын өглөгөө хэрвээ бид нар 500 мянгаар энэ хоёр дансыг өсгөх ёстой буюу манай татварын зардал 500 мянган төгрөг тушаах ёстой байгаа бол өглөг талдаа хасах 500, зардал талдаа нэмэг 500-аар гүйлгээ хийх ёстой байна гэсэн үг. За, ингээд гүйлгээ хийсний дараа татвар тооцсны дараах тайлан гэдэг тайлан харцгаая. За, энэ тайлан дээр юу өөрчлөгдөх вөхөр татварын өглөг гэдэг дүн маань 500 мянган төгрөгөөр өссөн байна. Татварын зардал маань мөн 500 мянгаар өссөн байна. За, ингээд зөрүү дүн буюу хасах 500 мянга харагдчихаг. За, энэ хоёр дүн зөрүүтэй чигээрээ он хаагдах хэвээр. Нэгсэндээ манай татварын зардал дээр 500 мянга нэмэгдэж ашиг алдагдлаар нөлөөлөх нэ гэсэн үг. За, дараагийн алхам болох он хаах үйлдэл. Процесс дотор жилийн хаалт гэсэн ийм дэлгэц байгаа. За, хоригдлогцсон ашиг буюу хэрвээ манай ашигтай байх юм бол хоригдлогцсон ашиг дээрээ данс тавьж өгнө. А, тухайн жил ашиггүй байх юм бол хоригдлогцсон алдагдлын данс дээр алдагдлын дансаа тавьж өгсөн. За,
За бүгдээрээ ашигын данс, тухайн жилийн ашигын дансыг дуудаад ашигтай учраас энийг адилхан гэж чиглэжээ. За 20 оныг хааж байгаа учраас 20. За ашиг алдагдал хүлээ авах хариуцлагын төвгээд олон салбартай газруудаа хамбал яг аль салбар руугаа нэг ташиг авах юм бэ гэдэг энэ тохиргоо байгаа. Тэгэхээр ганцхан салбартай газар бол энэ дээр хаос орчих нь. А олон салбартай ч гэсэн салбар болгон дээр ашиг харна гэх юм бол мөн хаос орчих нь гэсэн. За ингээд дуудах тавч дарахад өнөөдөр манайх он хаахад ямар одоо дансууд үлдэх нэ, ямар дансууд 21 он руу үлдэгдэлтэйгээ шилжих нэ гэсэн энэ одоо дансууд харагдчиха. За энэ дотор бол ингээд харахад 27 гээд шууд 69-тэй данс буюу 4 тавтай дансууд мэн байхгүй болсон байх хэрэгтэй гэсэн. Тэ нэгсэндээ ашиг руугаа нөлөөлсөн байх хэрэгтэй гэсэн. За ингээд хаалт тавчин дээр зөв байх юм бол дараад өчлөө. За процесс амжилттай эхлүүлээ буюу ажиллаж байна гэсэн төлөвтэй байна. За энэ процесс маань дуусахаар ямар тайлан биднэрт тарагдах вэ гэхээр тулгалтын мөн нөгөө тулгалтын тайлангаас харна. За тулгалтын тайлан дээр маань он хаасны дараах тайлан бүгдээрээ харъя. За он хаасны дараах тайлан дээр татврын өглөг 500 сая төгрөгийн зөрүүтэй хിവэрээ. За тухайн жилийн ашиг алдаглын дансан дээр 15 саяар зөрүү өссөн буюу ерхий тэмдэг нь 100 сая болсон байгаа. За тэгэхээр энэ 15 сая энэ 500 мянга хоёрыг бүгдээрээ суур дээрээ зааж өгсөнтэй. За ингээд доошо хуримтлагдсан ашиг гээд эндээс доошо бол 4 тавтай дансууд мэд байхгүй. Ингээд 12 сарын 31-ний тайлан бол ерөөсөл 2 газар зөрсөн буюу татврын өглөг тухайн жилийн ашиг 2 дээр зөрсөн ийм байдалтай тайлан харагдах хэвээр байх нэ гэсэн. Тэгээд 4 тавтай данс мэд байхгүй болсон байх хэвээр. Нэгсэндээ тухайн жилийн ашиг руугаа орлого зарлал мэд тэлэгдээд очсон байгаа даа гэсэн үг тийм. За дараагийн алхам жилийн хаалт минь амжилттай дууссан. Одоо бүгдээрээ өдөр шилжүүлэх үйлдэл хийх ёстой. Өдөр шилжүүлэхэд одоо энд бол 12 сарын 31 байна тий. Тэгэхээр шилжүүлэх өгнө 21 оны 1 сарын 1 болгож өөрчлөх ёстой байна гэсэн үг. За энэ процесс ажиллахлаар ерхий дэвтрийн системийн өгнө 1 сарын 1 болж өөрчлөгдөх ёстой. За бүгдээрээ refresh хийж дарчээ. За ингээд 1 сарын 1 болсон тий. За одоо 1 сарын 1 болсон учраас суур дээрээ дотоод бүртгэл дотор татврын өглөг хуримтлагдсан ашиг хоёрынхаа үлдэгдлийг зааж өгсөй. За татврын өглөг гэдэг дансаа сонгоё. За татврын өглөг дээр маань 9280 гэдэг дүн байгаа тий. За бүгдээрээ нөгөө тайлангаа хажуу талд нь нээчээ. За 9280 386 гэдэг дүнгээр суур маань харагдаж байгаа. Гэтэл бид нар ерхий дэвтэр талдаа 500 мянгаар гүлийн хэрэгэд өсгөгдсөн байж байгаа. Одоо тэгэхээр бүгдээрээ энэ үлдэгдлийг 500 мянгаар өсгөж өгөхтэй гэсэн үг. За үлдэгдэл залруулах гүлгээгээр 500 мянга. За та бүхэн утгаа сайхан тодорхой бичиж өгөөрэй. За ингээд татврын гүлийн данс бол ямар үлдэгдэлтэй болсон гэхээр 9780 386 гэдэг энэ ерхий дэвтрийнхаа үлдэгдэлтэй адилхан болчихжээ гэсэн. За яг үүнтэй адилхан тухайн жилийн ашигын дансаа энэ гүлийгээр үлдэгдэл залруулах хэрэгтэй. За тухайн жилийн ашиг руугаа орё. За 85 сая үлдэгдэлтэй байна. За 85 сая маань 100 сая болж өсөх хэрэгтэй. За тэгэхээр бүгдээрээ үлдэгдэл залруулах гүлгээгээр 15 сая гүлгээ хийж өгнө гэсэн. За ингээд тухайн жилийн ашиг 100 сая болсон. За тэгэхээр бид нарын хувьд суурийн дүнг 100 сая болгосон, татврын өглөгийг 9 сая 780 болгосон. Ингээд суур бол зөв болсон учраас ерхий дэвтэр талд 1 сарын 1-ийг өндөрлөхөд энэ дүнгүүд маань дахиад одоо эсрэгээрээ дадалтаж очив. Ингээд нь балансч болох тантай данстай гүлгээ хийгээд ингээд оны хаалтын үйлчлэл маань бүрэн дуусгах нэ. За баярлалаа та бүхэнд.